Сангийн сайд Жавхлан Европын Холбооноос Монгол улсад зугаа элчин сайд Аксель Никейз Европын хөрөнгө оруулалтын банкны дээд ерөнхийлөгч Тереза Чирвинсканер аймаг сумдын бүсчилсэн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн эхний санхүүжилт болох 54.4 сая еврогийн зээл буцалтгүй тусламжийн хэлэлцээрт гарын үсэг зурлаа. Энэ санхүүжилтээр аймаг сумдын төвийн дэд бүтцийг шинжилнэ. Тухайлбал, бахир ус цэвэрлэх байгууламж барих, орон сууц барих, сургууль эмнэлгүүдийн эрчим хүчний хэмэлтийг сайжруулж, үерээ хангалах байгууламж барина. Үүнээс гадна аймаг сумдын борооны ус зайлуулах байгууламжийг сайжруулж, нийтийн барилга байгууламжид нарны эрчим хүчний хэрэглийг нэмэгдүүлэхэд зарцуулна. Мөн орон нутгийн хөдөө аж ахуйн бизнес эрхлэгчид болон хувийн хөвшлийнхний санхүүгийн хүрдэмжийг нэмэгдүүлж, бэлчээрийн даацыг бууруулгах чиглэлсэн тогтвортой мал аж ахуйн дадал бүхий малчдын бүлэгмийг дэмжих юм а. Хөтөлбөрийн хүрээнд хийгдэх ажлын үр дүнд ойролцоогоор 160 гаруй мянган ажлын байр шинээр бий болж, урт хугацаанд 29 сая га газрын бэлчээр нутгийг сэргээн хамгаална гэж тооцоолж байна. Маргааш нас эхлээд энэ одоо төсөл маань хэрэгжиж эхэлнэ гэсэн үг. Дүнний дүнгээрээ хамгийн том хамгийн одоо далаацтай за Монгол улсын эдийн засгийн хөгжилд ялангуяа бүсчилсэн хөгжлийн одоо энэ том концепттэй явц зав нийцэж байгаа ийм хамгийн том төсөл юм байна. Нийт 740 сая долларын 2030 он хүртэл хэрэгжих ийм төсөл юм байна. За энэ төслийн гол нь юу вэ гэхээр орон нутгийн эдийн засгийн одоо өрсөлдөх чадварыг нэмэх юм байна. Энэ төсөл хот хөдөөгийн холболт, доктортой хот суурныг хөгжүүлэх, бэлчээрийн менежментийн шинжилгээ, зах зарахчлалыг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх юм. Өнөөдөр гарын үсэг зурсан санамжчг нь айн дөрөлтлийг бууруулах, хамтын ажиллагааны суурь болж, улмаар уур амьсгалын чиглэлээр Монгол улсын айн бүтээгдэхүүн үйлдвэрлэл худалдаагаар эдийн засгийг өсгөнө гэж би итгэж байна. Монгол улсын аймаг сумдын хүртээмжтэй ногоон хөгжлийг дэмжихэд чиглэсэн хөрөнгө оруулалтын хөтөлбөр нь дэд бүтцийг сайжруулах, худалдааг нэмэгдүүлэх, хөдөө аж ахуйн үйлдвэрлэл боловсруулалтыг дэмжиж, аймагуудын орлогыг нэмэгдүүлснээр эдийн засгийг төрөлжүүлэхэд хувь нэмэр оруулна.